Сая юу болчихов? Охины минь оролдож нэг сайн алгадуулчих одоо янз нь. Энэ бурчгар малгайтай ах ээжийг оролдсон юм биш үсттэй. Энэ муу хоожор охиныг оролдсоноос болж намайг андуураад алгачлаа даа. Би биш шүү дээ. Сэтгэлээ онгойлгож алгадчихлаа даа. Намайг алгадсан гэж хэн ч мэддэггүй хөөд. Харанхуй болох юм бол. 2013 дугаар оны шоу тоглолтын салхийг хагалж Монголын хошин урлагийн Mask Production шилдэгэн шилдэг хөтөлбөрөө Монголын үүдэмшингийн соёлын төв ордноо 1-р сарын 4-өөс эхлэн өдөр бүр 19 цагаас. Mask Production-ы намар цагийн нээлтийн тоглолт Миний муу сайн дайснууд цоошин инээдмийн хөтөлбөр. Арай олуул байгаа юм шүү. Зугтах уу? Зугтсанаас худлаа өгсөн дээр л дээ. Энэ хэн бэ? Заанаал байна. Манай дээдлийн төгсөлт байгаа юм шүү дээ. Харав даа. Яй! Оо ямар тэнэг юм бэ? Онцлоо шүү дээ. 9 сарын 16-наас эхлэн соёлын төв өргөнөө өдөр бүр 19 цагаас. Mask Production загалмайлсан инээдийг үзүүлж байна. Бүх эрх мэдлийг Майклд олголоо. Mask Production-ы намар цагийн нээлтийн тоглолт. Загалмайлсан инээд. Майкла! Чиний машины дугаар хэдээд дууссан билээ? 9-өр. Оо тусаргаж. Чи надад хууль зөрчихгүй гэж амла даа. Амлая аав. Дөрөв дэх өдөр замын хөдөлгөөнд орж болохгүй шүү мэдөө. Хээ аа. Энжи. Би тэгэхэд хуримдаа ямар машинаар явах юм бэ? Автобус гэж нэг сайхан унаа биш шүү дээ. Янзган. Загалмайлсан инээд цоошин инээдмийн хөтөлбөр соёлын төв өргөнөө 9 сарын 19-нээс эхлэн өдөр бүр 19 цагаас. Mask Production үзүүлж байна. Таных бол нүүрс төлдөг, манайх бол подписчик төлдөг. Танайх манайд мөнгө дандаа зээлүүлдэг. Манайх тэрийг чинь хэзээ нэгэн цаг төлнө. Танайх бол алт ухаж баяжсан, а манайх бол мод тарж амьдардаг. Танайх орондоо уучуухан унтдаг, а манайх бол орондоо угсарч унтцгаадаг. Танай авгай бол мисс. А манай авгай бол. За тэр ч яг уу. Танайх өдрийн хоолндоо А харин манайх бол өдрийн хоолндоо Ээ. Гэхдээ бүгдээрээ инээх дуртай шүү дээ. Инээхэд зиндаа хэрэггүй. Эхээр бол бурхан ч инээдэг юм. Цоошин инээдмийн хөтөлбөр Монголын үдшийн эвдийн соёлын төв ордноо 8 дугаар сарын 19-нээс эхлэн өдөр бүр 19 цагаас. Mask Production. Энэ бол хурд. Хүн 30 секундэд 67 үг хэлдэг. Ууралсан үедээ 100 үг хэлж болно. Гэтэл 10 секундэд нэг үг хэлдэг ч хүн бий. Амаа татал. Зөгийн өрөнд 30 мянган зөгийн амьдардаг. Одоо 29999 үлдлээ. Энэ бол Английн Мини Купер машин. Уг нь дөрвөн хүн суух зориулттай. Монголд бол энд 10 хүн суусан ч болно. Энэ бол Нягтарал. Улаанбаатар хот 1 сая 200 мянган хүн амтай. Энэ бол нягтаршил. Хүний толгойд ойролцоогоор 100 мянган орчим үс байдаг. Харин минийхэд бол энэ бол сэргэжилт. Хот аймаар гоё. Цоошин инээдмийн хөтөлбөр Монголын үлрэшний соёлын төв ордноо 9 дугаар сарын 28-наас эхлэн өдөр бүр 19 цагаас. Mask Production үзүүлж байна. Ханиа. Зогсоолго чинь зүгээр болсон уу? Болиогүй байна. Дахиад нэг цочоод. Эвтэй байхдаа хөгжилтэй. Цоо шинэ инээдмийн хөтөлбөр соёлын төмөргөөнд 9-р сарын 22-наас эхлэн өдөр бүр 19 цагаас. Mask Production үзүүлж байна. Улаанбаатар модон дургүй цоо шинэ инээдмийн хөтөлбөр 8 дугаар сарын 16-наас эхлэн өдөр бүр 19 цагаас Монголын өдөршний эвлийн соёлын төв ордноор.